орж ирж байгаа. За тэгээ манай хууль гишүүдлэх яриад исэн шүү дээ. Одоо энэ хурлд орж ирснээс эхлээл одоо энэ ёс суртахууныг хууль гишүүч болох юм уу болохгүй юм уу гэдэг. За энэ нь бол одоо тэр хууль их хуульчтай маань нарийн гүнзгий маргаан болох баг. А их хурлын гишүүний хувьд за энэ ард түмнөө төлөөлөл сууж байгаа гишүүний хувьд гарцаахгүй энэ төрөх албаагч төлөвд нар ёс суртахуунтай төрөхөө үйлчлэхийг ард түмдээ хүрэхдээ бас ард түмнөө иргэдээ хүндэтгэж харьцдаг ийм сайхан төрийн албаагчтай болох бол гарцаагүй шаардлагатай. Энийг бол ямар ч байсан мэдээж төгс төглөр хууль гарахгүй л байна. Тэгэхээр алдаа дутагдал юм байх л байлгүй. Энийн цааш нь зас залруулаад бид нар явж болох баг. Тэгэхээр ямар ч байсан нэг ийм хуультай болж байгаа нь сайшаал тавина. Тэгвэл зүгээр яг нэг бодсондаг нэг 2 3 юм аа хэлээ зүгээр нэг л асуулт байгаа юм. Төрийн албагч хаагчд маань одоо энэ цалин багтай хангамж муутайхан шиг ингээд зүтгэж байгаа гэдэг гүшүүд болгонд яриад байна. Ялангуяа хөдөөний гүшүүд. Энэ яг бод татамдрал ийм л байгаа юм. Мэдээж одоо тэр ёс суртахууны асуудал ард иргэдийг бохирдуулдаг. За тэр тэгэл цаашлал авилах хэлэх хул хотлоор мөн хулгайтай холбоотой юм бол дээгүрэл нэг том аквалууд бол энэ Улаанбаатар хавар л байгаа шүү дээ. Хөдөөгийн маань энэ алслагдсан газар ажиллаж байгаа тэр албаагчд маань бол энэ тал нь харин одоо тийм айхтрим гайгүй дуулдаад байт юм. Тэгвэл яг энэ гэдэг нь нэг үйлчлэгээ үзүүлж байхдаа одоо янз бүрийн харьцаа үүсгэсэн. За сайдалтай бол санаатай санаагүй сэтгэл янз бүр үүдэг баг. Бид нар ямар хүний дотор орж үзсэн биш гэдэг үгүй тийм ээ. Тэр энэ чинь хүний доторх хүнийг одоо бид нар чи хян чалах гэж байгаа учраас бол бас их хэцүү ажил юм шиг байна аа. Ямар сэтгэлээр жоохон ийм үйл хийж, үйлчлэгийг бол бид нар амархан шиг тодорхойлч чинь. За энэ зүй бас харьцлаа гэд. Тэгвэл сэтгэлийн хөөр хэмнэн зүв байсан байж болно. Бид нар энийг яаж мэдэх вэ? Энэ тал руугаа яаж ахын гүнзгий одоо зөксүүлт хийж харах гэж оролцсон юм бол энэ хуулийн дээр. За дээрэс нөгөө төрийн албаагчд маань тэр өдрөө өглөөнөө буруу хэл дээр бослоо гэдэг шиг бас их санаа өмчгсөн ирээ. Тэгээд нэг 2 3 ширүү өгөлчдөг нөгөө иргэн маань гомдоож өвчдөг. Тэгээд ингээд тэрний нуднаас хүйлээс нарахаар зэрэг үнэхээр ёс суртахууны айхтар тоглол гаргацсан юм шиг болоод нөгөөдхөө даймжирч яваад нөгөөдхөө иргэн маань бас мөлий араас нь хөөцөлдөг. Бас шарттай хил намтай шиг ингээд хөөцөлдөг. Ингээд нөгөө нэг төрийнхөө албаагч бас хөрх юм тэр өдрийнх нь нэг бид нар өглөө болгонд заримдаа сайхан зантай заримдаа муухай зантай өглөө гэрээсээ гарахтаа бидраас хамаарахгүйгээр бидний сэтгэл санаа үйлийн үрч ямар ч юм хажуудах гэр орон нөхцөл байдал амьдралын нөхцөл байдал гэдээ олон юм шалтгаалж янз бүрийн зан аргатай гарч ирдэг. Тэгэхээр энэ талаас нь бид нар нэг зөвлөгөө өгдөг. Тэр өдөр нь одоо жишээлбэл төрийн албаагчдаас сэтгэл зүйн талаас нь зөвлөгөө өгч энэ үнэхээр тэр өдөр нь сэтгэл санаа өндсөн байг бол тэр өдөр нь одоо ажлаас нь үтээсэн юм ч юм уу тэр өдөр нь чөлөөлөж юм уу одоо дараа нь нөхөж ажиллахаар ч юм уу ингэж олгодог барьдаг энэ зөвсөл мөхсөлд оруулж өгч одоо төрийнхөө албаа хагчдаг бас хамгаалж өгсөн юм нь энэ дундаа бас зүгээр юм шиг санагдаад байна. Энэ их нарийн л одоо их мэдрэмжтэй ийм л нэгэн гүнзгий одоо юм агуулгах тал хөйл байх хэрэгтэй өгч ч одоо энэ талуудыг бодохоор зэрэг тэгээд энэ төрийнхөө албаагчдыг зөвөө энэ хуулийг зөв байна. Тэгтээ бас нэг төрийнхөө албаагчдыг одоо энэ нэг хамгаалж өгсөн нэг юмнууд энэ орсон тийм одоо зүйл заалтууд энд байна уу гэж. За, хэн хариулах вэ? Гишүүний асуултанд. За, Бадман юмгийн Батэрд нь гишүү хариулна. За, Цэрэн Бүсгэ гишүүний асуултанд хариулъя. Хуулийн зүйлийг дэмжиж байгаа хөдөлд баярлаа. Тантай санал нэг байгаа. Энэ хуулийн зөвлөлд төрийн албаа агчдынхаа эрхийг хамгаалах, эрх ашгийг хамгаалах чиглэлээр бас тодорхой зүйл заалтууд тусгаарцсан байгаа. Төрийн албаа агчдын одоо эрх хүхэн албан тушаалтны буруу хандлага энэ үйл ажиллагаанаас хамгаалах ийм бас тодорхой зохицуултууд байгаа. За цаашлахаан бол гомд гаргагч, төвчлэн зөрчил толбогдсон төрийн албан хаагч дээд чатандаа давж асуудлаа тавих тийм боломжийг нь нээж өгсөн байгаа. Үүний зэрэгцээгээр гомдол гаргах энэ асуудлуудыг нь тодорхой шаардлага
тавигдсан байгаа. За мөн одоо энэ ёс зүйн зөрчлийн хариуцлага тооцох асуудлуудын ямар одоо процессор хэрхэн яаж шийдвэрлэхээ гэдгийг бас нэлээн наривчилж үүний цаадалд бол одоо хүний ёс зүйн зөрчил тэр хариуцлагыг хэн нэгний үзмжээр хариуцлагаас мултрах тийм боломжийг нь хааж өгсөн. Нөгөө талаас хэн нэгнийг хэлбэгдүүлэх тийм асуудал гарахгүй байх талаас энэ хуйланд бол бас тодорхой юм асуудлуудыг оруулсан. Төр албан хаагчдын цалин нийгмийн баталгаатай холбоотой асуудлыг төр бодлогоор нэг одоо онцгой анхаарч үзэхгүй бол одоо төрийн албан хаагчдын энэ цалин нийгмийн баталгаатай холбоотой эрүүл мэндийн салбарын ажиллагаасад багш нар гомдол тэмцлийж байгаа. Энэ аргагүй ялгамжтай байдлаар тогтоогод байна. Үүний цаа талд одоо төр байгалийн байлгаас орж ирж байгаа энэ сул мөнгөөр ингээд төр албагчтайгаа цалин нийгмийн баталгаатай холбоотой асуудлыг шийдэд яваад байгаа хувийн хвшил маань ямар хэмжээнд хүрэх вэ? Энэ чинь улс орон бид нар өмчин олон хэлбэртэй хэрэглээ энэ зах зээлийн эдийн засгаар шилжчихээд одоо 30 гаруй жил явж байгаа. Эдийн засгийн амьдралын одоо 80% нь хувийн хвшил нуруунд дээрээ үрчээн гэж тунхаглаад байдаг. Гэтэл одоо яг ийм байдлаараа явах юм бол амаргүй юм нөхцөл байдлууд бий болохоор байгаа юм аа. Би тэрийг энэ асуудлыг би олон удаа одоо тавиад байгаа. Үнэхээр одоо энэ байдал чинь бол нөлөөлж байна. А яг одоо төрийн анхан шатны байгууллага тэр сум аймаг суманд ажиллаж байгаа төрийн албан хаагчдын авч байгаа цалин нийгмийн баталгаатай холбоотой асуудал одоо тулгымц асуудал байна уу гэвэл байна. За энэ асуудлыг бол тусад нь одоо нийгмээр холбогдох хувьд шийдвэр бодлогын хувьд бол одоо нэг цэгцлэх юм шаардлага байгаа юу гэвэл байгаа. А ганцхан төрийн албанд ажиллаж байгаа хүмүүстээ тавигдах тэр нийтлэг ёс зүйн хэм хэмжээ шаардлагуудаа бид нэг тогтвортой ойлгомжтой нийгмөр болох ийм шаардлага үүднээс одоо суур энэ хуулийг оруулж ирж байгаа юм аа. Бодит байдал бол ийм л байна. Улс төрийн одоо нөлөө бий. Монголчууд энэ улс төрөөрөө бол энэ 30 жилийн хугацаанд улс төрж намж хагаж айхтар талцсан. За энэ нь бол төрийн албаны төлөвшил, төрийн албанда итгэх ард түмний итгэлийг сулруулах нэг үндсэн шаардлага, үндсэн одоо нөхцөл бий болсон уу гэвэл хүн болгоо одоо хүлээж зөвшөөрөх байгаа. Энэ дарга удирдлагуудтай холбоотой асуудал биш шүү. Энэ дарга удирдлагууд бол нэг газар одоо цүнх барьж байгаа очид томилогддог, томилогдсоныхоо маргаашвал баг үрдүүлэх нэрээр олон өмсүүдийг төрийн албан хаагчдыг бол зайлуулдаг. Өөрийнхөө баг гэж ямар ч мэдлэг чадвар байхгүй. Дээрээс нь ёс зүй харьцаа хандлага огт байхгүй ийм хүмүүсүүд. За, Цэрэн Бунцаг гишүүн тодруулъя. За. За баярлалаа. Нэг ер нь яг хөө ерөнхий санаа бол ер нь хамгаалалтаа бас зэрэг хариуцлага нэг талд нь оноож ин тийм ээ. Тиймээ. Учираас нөгөө талд нь бас шударга хамгаалалт юм сайхан оруулж өгч явах нь зөв байгаа. Хамгийн гол бид нар бас нэг төрийн нийт албаа хаагчтай одоо нэг ийм нийт суур хууль орж ирж байгаа учраас төр иргэн хоёр орондоо ер нь ямар харьцаатай байх юм бэ гэдгийг бас манай төрийн албаа хаагч сайн бодож ямаар байгаа. Уламжлалт бидний харьцаа бол төр бол тэр дээр байгаа одоо нэг бурхны оронд ирсэн шүү дээ. Чухалдээ гурван орон төр ирсэн. За дээр үеэсээ тийм байсан гэдэг утгаараа. Тэгээд бол дээрээс харьцдаг, дээрээс өнгөж харьцдаг нэг ийм бид нар бол ягаад бол тэр дээр байгаа төр үлчилж байгаа учраас иргэд таа нар бол энэ доор байгаа бидний одоо зарц бол юм аа гэсэн маягаар харьцдаг нэг юм уламжлалт харьцаа бидэнд байдаг шүү. Энэ бол хүмүүсийн дотор бичигдээгүй бадаж агуулгадаж явдаг төрийн албаа хчж байгаа. Дараа сэргэнэт бол бүр их байгаа. Энийг сайн бодолцож бас энэ хуйлан дээр. За, одоо Хүрл Баатарын булган туяа гүшүү асуултаа асууя.